Тимо компани эмчилгээний эрүүл мэндийн улавчийг та бүхэнтэй танилцуулъя. Энэ улавч маань өөрөө ийм нум гаргагчтай. За, хамгийн одоо агаарын маш сайн зөв зохистойгоор одоо агаарын солилцоонд оруулдаг нэг зүйл нь энэ зөгийн үүр байдаг. За, зөгийн үүрний одоо бүтцээр хийгдсэн байдаг учраас агаарын солилцоог маш сайн одоо зохицуулж гаргаж өгдөг. Мөн одоо энэ дундаа 16 пүрштэй байдаг учраас хүний дотор эрхтэнд өгж байгаа доргилтыг 34.6% бууруулж өгдөг. За, мөн өвдөгний өвдөлт, нуруу өвддөг, за хуян хөшдөг, хөлийн уланд яс ургачихсан байдаг, тийм ээ. Мөн хөлний үе мөч өвддөг бүх хүмүүсэд нэн тохиромжтой. За, мөн энэ нэм бактерийг 99% устгаж өгдөг учраас энэ маань янз бүрийн шивэр, олон төрлийн одоо үнэрийг одоо устгаж өгөх чадамжтай, аарцаг нурууны гажлтыг засч өгдөг ийм гайхалтай сайхан улавч байдаг байгаа. Энэ улавч маань мөн эрдэнийн соронзон энергийн хаш чулууг энэ нунтаглаад яг энэ дунд нь хийж өгснөөрөө хүний хөлийн хөдөлгөөний эрч хүчийг нэмэгдүүлж үе мөчний цочрол доргилтоос хамгаалж өгдөг. Мөн хөлийн уланд байдаг бүх эрхтэн систем, бүх дотор эрхтний маань системийн одоо мэдрэлийн төгсгөлд байдаг одоо тэр их хэмжээний доргилтноос одоо хамгаалж өгдөг ийм эрүүл мэндийн энергийн улавч байдаг байгаа.